зөвхөн Улаанбаатар хотоос гадна одоо орон нутгаар бид нэр тэлэлт хийж, орон нутгийн тэлэлтүүд хийж яхад бас их олон жижиг дунд үйлдвэрүүдийг бид нэр хөгжүүлэх боломжтой юм байна. Хамгийн одоо өндөр нэр хүндтэй Global Model нь та юм бэлээ. Тийм. Бид нартай хамт бидний хүсэж мөрөөдөж байгаа зүйлэлт тухайн хүний хүсэл мөрөөдөлтөд давхцаж ийн үү гэдэг л одоо зүйл бол хамгийн чухал гэж харагдаж байна. Ингээд манай Correct Time тэгээд бизнес сегментийнхэн бид тэгээд хамтраад одоо Cappuccino Time гэдэг подкастыг эхлүүлээд өрнүүлээд баг 8 дахь дугаар дээр ирсэн байна. Тэгээд бид бол чанартай боловсролыг хүртээмжтэй болгох гэдэг уран дээр өөрсдийнхөө агуулгын хөтөлбөрийг илүү задлая. Олон төм нээлттэй одоо бас хэрэгцээгээ одоо гаргаад цаашаа ингээд явах гэж удаад ингээд хөтөлбөрийнхөө талаар ингээд үн цэнтэй байдаг ч гэсэндээ ингээд яриад ингээд энэ подкастыг эхлүүлсэн. Тэгээ энэ хүрээнд яг хөө бид нар бас цочин уурж оролцуулъя тий. Менежментийн одоо энэ арвын туршлагатай мэдлэг тий одоо зарим хичээлийг маш хатуу хэлбрээр сураад зарим хичээлийг тий ингээд юугаад ажлынхаа явцд ингээд сайхан сураад ингээд явж байгаа амжилттай явж байгаа CEO нартайгаа бас ярилцаж туршлагын хуваалцуулъя. Тэгээ дээрэс нь бас манай нөгөө одоо бол Premium Corporation болж өөрчлөгдөн зохион байгуулагдсан гэж ойлгож байгаа. За тэр дундаа CEO-гийн баг хамт олон бас манай Gurectime-ийн хөтөлбөр сургалтанд хамрагдаад ингээд явж байгаа. Одоо цаашид ч гэсэн үргэлжлүүлж байгаа. Тэгээ тэр утгаараа бас тасралтгүй суралцаж хамт олон түүний одоо гүйцэтгэх захирал гэдэг утгаар нь таныг бас энэ удаагийн подкастнд аваарч оруулж байгаа. Тэгээд урилгыг хүлээж авсан маш их баярлалаа. Тэгээд өнөөдөр би тэд одоо Premium Corporation-ийг гүйцэтгэх захирал ган хуйг захирлын өрөөнөөс энэ подкастыг өнөөдөр та бүхэнд хүргэж байгаа шүү. Тэгээд бас энэ ташинд хэлъя. За баярлалаа. Өөрч авчирсанд бас баярлалаа. Тэгээд бас та бүхний ажилд амжилт хүсье. За баярлалаа. Тэгээд хоёлаа нөгөө энэ подкастыг эхлүүлэхээс өмнөөс танаар одоо стратеги байгууллагын стратегийн талаар бас илүү яриулъя гэсэн чинь та нэг бас нэг хэлсэн шүү дээ тий. За стратеги хэсгэл үгүй сэтгэл одоо илүү чухлаа гэдэг поинтыг одоо хэлжсэн. Тэгэхээр яг энэ стратегийг хэрэгжүүлэх хэнийг одоо бүх ажилтнуудад ойлгуулах, мэдүүлэхийн стратегийг одоо дамжуулах гэдэг бас нэг том одоо энэ олон мянган одоо ажилтнтай компаниас аягүй том одоо чаленж сорилттэй тийм болов гэж хараад идэв. Тэгэхээр та энэ тал дээр өөрөөхөө нөгөө туршлага мэдлэгийн хуваалцаад. За, ер нь одоо бид тэр үгийг бас тоглоом шоглоомор бас үүсч хэлж ирсэн. Тэр нэг Америк хятадд очоод Америкийн бас харуул тэг сурвалт өссөн залуу байсан юм шиг байна. Тэгээд хятадд дөнгөж хятад нэгдэж яхад явж очиод тэгээд хятадд Dell компьютерийн дистрибьютор компани дээр нь очиод нэлээд ингээд за одоо энэ бизнесийг ингэж хөгжүүлэхийн тулд нэлээд том хэмжээний стратеги бодлоодыг хэдүүлээ бодох хэрэгтэй гэж ингээд ярьж эхлэхэд нь тэр компани яг менежер нь стратеги хоёрын ярих хоорондоо ярих зүйл бол биш. Энэ бол манай захирлууд тэр том хүмүүсүүдийн ярьдаг зүйлээ. Бид хоёр бол ерөөсөө тийм стратеги гэдэг ойлголт бол байхгүй. Бидэнд бол зөвхөн гүйцэтгэл гэдэг зүйл байгаа. Тийм учраас битгий цагаа илүү дутуу юм зарцуулаад ээ гэж хэлсэн. Тэрийг нь би өөртөө ч юм уу хэлжсэн. Аа за. Тий, тэгэхээр яг хуу нөгөө мессеж мискомникейшн бас байш тий дандаа. Тийм байна тий. Тий, тэгэхээр яг хуу энэ нь юу гэсэн үг вэ гэж бодохоор бас олон тохиолдолд яг энэ бас билээд идэг юм шиг санагддаг. Гэхдээ стратегикгүй явна гэвэл бас хэцүү те. Тэгээ миний хувьд бол стратегийн талаарх ойлголт ямар байдаг вэ гэхээр энэ маш урт хугацаанд хэрэгждэг үр дүнгээ өгдөг 5 жилээс дээшийн хугацаанд энийг ийм арга замаар ингээд энэ зорилготой хүрэхэд бол ийм арга замаар ингээд хэрэгжүүлчихнэ. Би бусдаас бол одоо ингэж өрсөлдөөний давуу тал болон ялгарлыг бий болгоно. За эсвэл би бусдаас ингэж өртгөө би бууруулах байдлаар өрсөлдөнд одоо бид нар ялгарл хийх байдлаар ингэж бид нар одоо хэрэглэгчтэй татаж урт хугацааны ялалтаа байгуулнаа гэх мэтчлэн гээд стратеги маш олон одоо ойлголтууд юудын зорилтууд байгаа шүү дээ. Нэгдүгürt энэ стратеги гэж ярьж байгаа бол тэр зорилтуудын төлөө нэлээ
тууштай явах хэрэгтэй юм шиг байна. За тэхийн тулд нөгөө гүйцэтгэл гэдэг зүйл чинь гарч ирдэг тийм. Тэгэхээр хэд хэдэн одоо бас стартап компаниудыг байгуулж байгаа одоо фаундеруудтай бас нэлээд олон удаа ингээ уулзаад ярьжсэн. Гэхдээ би бас олон удаа бас хэлжсэн зүйл маань юу вэ гэхээр энэ санаа бодол одоо ингээ шинэ санаа санаачлах хаач байж идэг. Дандаа л ингээд энийг урд өнгө дэлхийд ирэхинч бодоагүй юмыг бид нэр олоод бодчихно гэдэг тийм магадлал бол маш бага. Аа гагцгүй тэр санаа бодлынхаа ард тууштай зогсож тэрийг хэрэгжүүлэх дээр өдөр тутмынхаа одоо цаг эрч хүчийг одоо зөв чиглүүлэх нь хамгийн одоо амжилттай үндэс юм болов уу гэж бодсон хിവэр байгаа. Бодсон хിവэр байгаа гэдэг нь хэдэн жилийн өмнөхөөс ярьж байна. Дөө бид нар чинь байгуулагдаад одоо өнгөрч 13 жил болж байгаа. Гэхдээ тэр насаар аавд цэх юм бол бас нэлээд урт хугацаа гэж бид нөр өөрсдөө ойлгоно. Зүгээр мэдээж бусад одоо компаниуд гадны компаниудтай харьцуулаад үзэх юм бол 13 жилийн түүх гэдэг бол одоо дөнгөжл цагаан цаасан дээр дөнгөж хараар бичиж эхэлж байгаа түүх байх гэж бас бодож байгаа нөгөө талаас. Бочина тайм Дон Паблоте. Яг 13 жил болсон гэдээ бас бодохоор одоо яг тухайн цаг үед таны одоо тэр тухайн үед байсан гаан үе захирал те одоо би болсон гэх үү те одоо гаан үе захирал хоёрын хооронд юу ямар ялгаа байна, ямар өөрчлөлт бий болсон гэж. Өө тэр энэ өстө маш хурдтай өөрчлөгдөж байгаа өөрчлөлтүүд байгаа бах. Мэдээж тэр үед юуч ойлгоогүй байсан зүйлүүдтэй өнөөдөр ойлгосон асар олон тохиолдлууд байгаа болов дөнгөж хийж үзчихсэн зүйлүүдээ хийгээд явж байгаа гэдэг талаас бас маш хэмжээний туршлага сууж байгаа болов гэж бодож байна. Гэхдээ дараагийн одоо 13 жил гээд дахиад бас том өөрчлөлтүүд гарах болов гэж бодож байна. Тэгэхээр 13 жил нэг талаас бол харьцангуй онлогдох шиг нөгөө маш хэцүү 13 жил бол маш хэцүүгээр л дуусна тий. Маш одоо амжилттай явж байгаа 13 жил бол маш хурдтай л ингээд нэг мэтгэд л мэдний өмнөр чинь жижилцэл ингээд өнгөрөх байх. Тэгэхээр тэр ямар замыг тулах вэ гэдэг чинь өөрсдөө дандаа биднэрийн сонголтоос шалтгаалж яадаг. Тэгэхээр бид нар бол цаг тухай мөч болгон дээр одоо би өөрт чинь хэлж байгаа миний амнаас гарч байгаа үг болгон маань өөрсдөө нэг сонголт шүү дээ. Тэр олон сонголтуудыг хэлхээ холбоон дээр сууж амьдрж байгаа учраас хийж байгаа сонголтууд болгоом байх өөрөө бас ингээд мэрэгэн байх энэ төлөөл явж байгаа. Йоо одоо 13 жил гээд ярьсан чинь энэ цаг хугацаанд бас нөгөө хөшигтэй үндийн онгоцны бодол босч ирсэн тий ойтлохон гүний урхаан одоо том прожект бас ингээд эхэлсэн дэд дундаа сайхан явж байна. Тэгээд энэ слүүдэд авалцсан шүү дээ тий. Тэгээ нөгөө талаасаа бидний одоо иргэдийн амьдралын бараг нэг хэсэг гэж бол хэлж байна тий. Өдөрт одоо дор хаяж нэг удаа ордог CEO гэдэг энэ convenience store сүлжээ дэлгүүр юм. Тэгэхээр одоо ингээд CEO-гээр ер нь бол бас Улаанбаатар хотыг бүр төсөөлхийн чаргагүй болчлаа. Тэгэхээр яг энэ нөгөө энэ олон одоо том төслүүдэд оролцож одоо бийжж тий өнөөдөр ингээд сайхан амжилттай явж чаад оролцоод одоо тэгээ нөгөө амьдралын хэм маягт өөрчлөлт оруулаад ингээд CEO гэдэг одоо хэдэн салбарт оосон бэ? Тэгэхээр энэ нөгөө олон бүтээн байгуулалтад оролцоод ингээд яг бидний зүгээр ил нөгөө гадны хүний те нүдээр харахтал ямар одоо олон зүйлсийг бүтээхэд оролцоовэ гэдэг ингээд харж байгаа. А таны хувьд ингээд дотор нь байгаа нэг хийсэн хүний хувьд надад одоо энэ төслүүдэд оролцож ингэж одоо орж ажилласан нь бол хамгийн одоо өндөр хувь нэмэр оруулсан сэтгэл ханамж өгсөн прожект гэж боддгоо гэдэгэд бас би бодохдоо нөгөө бидний олж хараагүй тийм ажил том төсөл нөлөө байж магадгүй тодорхой асууж байгаа тийм ер нь анхнаасаа бид нэр одоо премиум конкрит гэдэг компани байгуулад тэр компани маань өнөөдөр бол одоо ингээд томоохон бүтээн байгуулалтууд ялангуяа төрөвнө үүрэгч хилдэг нөгөө нэс хонгосны буудлын төсөлд хамрагдахаас юу ажиллахаас гадна бид нэр оюут толгойн төслүүд тэгэхэд Монголд улсад хэрэгцсэн
олон улсын шин чанартай томоохон төслүүдтэй бүр ихэнхд нь оролцоод ингээд явж байгаа. Дээрэс нь одоо салхин сэнсний төслүүд их мэтчлэн ингээд том төслүүд дээр өөрсдөө ингээд оролцох анхнаасаа тийм одоо зорилготой стратегт бид нар байсан. Ягаад гэвэл тэнд оролцохын тулд өнөөд одоо шал өөр өнцгөр бид нар хандаж нөхцөл байдалд бид нар өөрсдөө бэлтэх ёстой байсан. Тийм учраас манайхан анхнаасаа л одоо бид нар компани одоо байгуулаад 11 онд одоо бид нар тэр компанид цаг зарцуулах асаа эхлүүлэл бид нар хамгийн ихний хамт олноороо ярьдаг байсан зүйл бол ерөөсө бид нар яаж олон улсын зэрэглэлд бид нар өөрсдийн хөвөлөчлөгийг авчрах гэсэн бай бид нар яг юугаараа дутуу байгаа юм бэ гэдэг gap analysis гэдэг маш их хийдэг одоо ч гэсэн хийгээд явж байгаа. Ямар нэгэн бизнесийг хийж болно гэхдээ хамгийн гол нь эхлээд одоо юу гэдэг safety гэж хэлдэг тийм safety бид нар номер нэгт одоо бид нар мөрдөх ёстой. Өөрөөр хэлбэл манай ажилтан ажлагсад манай одоо клиент одоо харилцагч нар манай бүтээгдэхүүн нийлүүлэгч нар маань бид нартэй ямар нэгэн байдлаар хамтарч бизнес хийж байгаа бол тэр хүмүүсүүд маань өглөө хүмүүсүүд гэдэг чинь тэр компани одоо хүмүүсүүд маань өглөө гэрээсээ гараад орой гэртэ харихтаа ирүүл 9 минут тарих хэвээр гэдэг зүйлийг бид нэр хамгийн түрүүлж одоо ингэж харж урт хугацаанд бид нэгийг мөрдөж улам сайжруулалт хийгээд ингэж явж байгаа. Тэгэхээр эднийхэн хувьд ч тэр бид нэр маш том соёлыг эхлээд бид нэр ингэ суралцсан болов уу гэж бодож байгаа. Тэгэхээр энэ соёлынхаа үр дүнд өнөөдрийг хүртэл одоо бас ингэ том төслүүд дээр бид нэр одоо номер 1 2 одоо сонголтын болоод ингэж явж байгаа гэж чинь бас цаад үндсэн шалтгаан бол ингээд олон улсын стандартын дагуу бид нэр сейфти гэдэг зүйлийг аюулгүй хөдөлмөрийн аюулгүй байдлыг бид нэр яаж эрүүл мэндийн бид нэр яаж хангадаг байх вэ гэдэг дээр их анхаарал хандуулж явчихсан нэг юм зүйл байгаа. За хоёрдугаарт бол сая өөрөө бас элчин төр CEO-та өдөр тутмын хувьд бол одоо ингээд салшгүй бас хэрэглэгчдийн хувьд ингээд аваад өгсөн бол тийм болчлоо гэж бодож байна. Энд бас ажиллаж байгаа маш олон залуучууд бас байж байгаа. Манай хамт олонны үндсэн томоохон эсвэл бол бас энэ CEO-гийн салбарт ажиллаад явж байгаа. Тэгэхээр энэ залуучуудын хувьд тэр саяны тэр нөгөө ирээд байгаа энэ олон улсын энэ том бизнесийг хийх одоо ухамсар гэдэг зүйлийг те одоо ухамсар чинь саяны тэр сейфтигээр илэрч штэ те тэрийг бас давхар суралцаад бид нэр явж байгаа. Энийг бас хэрэгжүүлээд явах нь бидний хувьд маш том соёл гэж бодож байгаа. За нөгөө талаасаа яг хуу энэ иймэрхүү хэмжээний одоо бид нар өнөөдөр 390 орчим салбарт одоо CEO-гийн салбаруудад бол ажиллаж явж байгаа. Тэгэхээр энэ бол бид нар цаашаа улам ингээл нэмэл явах бах. Тэгэхдээ гол асуудал нь юу вэ гэхээр бид нар энэгээр дамжуулаад бид нар бас юу гүйх гээд байгаа юм бэ? За саяны тэр safety болон хөдөлмөрийн аюулгүй байдал бид нартэй хамтарч ажиллаж байгаа хүмүүсүүд ядаж л өвөл цас ороход гадна цас үүдээр нь өнгөрч байгаа хүмүүс альтраад үл гараа гэмтэчгүй байгаасаа гэдэг хамгийн наазахын бодол хүртлийн дотор хамааралтай гэсэн үг. Тэгэхээр энэ жижигхэн асуудал юм шиг хөртлөө яг үүндээ энийг маш олноор үржүүлээд хэрэг юм бол энэ бол хотын хувьд бол маш том соёлын хүндэр авчрахын төлөө явж байгаа. Энэ ганцхан бид нар өнөөдөр Улаанбаатар хотын нойлын асуудлуудыг одоо CEO чи одоо шийдчлэгийг л зөндөө ярьдаг. Гэхдээ яг өмнөдөө ганцхан Улаанбаатар хотын ч асуудал биш. Бид нар орон нутгаар бас орж байгаа. Орон нутгаар явж байгаа тэр замд чинь маш олон дотоодын болон гадаадын жуулчд байж байгаа. Тэнд ажиллаж амьдарч байгаа хүмүүс байж байгаа. Тэдний хувьд бол бид нар энэ соёлыг бас түгээх нь энэ бидний бас маш том зорилго гэж бодож байгаа. Үүнийхэн ч хувьд бол олон жил бид нар ингээд эхлээд бид нэр өөрсдийгөө хүмүүст харуулах хэрэгтэй гэдэг тал дээр маш их анхаарал хандуулж маш олон сургалтанд залуучуудыг хамруулж бид нэр өөрсдөө ч гэсэн маш олон зүйл суралцах хэдлэр өнөөдрийн нөхцөл байдлыг ингээд иймэрхүү ийм байдлаар одоо аваад ирцэн байж байна. Ирээдүйдч тэр одоогийн нөхцөл байдлыч тэр ямар боломжууд гарч ирж байна гэхээр их олон жижиг дунд үйлдвэрүүдийг бид нэр хөгжүүлэх боломжтой байна гэж бид нэр өөрсдөө харж байгаа. За ингэснээрээ зөвхөн Улаанбаатар хотоос гадна одоо орон нутгаар бид нэр тэлэлтэй чинь орон нутгийн тэлэлтүүд хийж яхад бас ямар төр зургууд боломжууд харагдаад байгаа гэхээр тэр орон нутгийн компаниуд бид нарт бас хоол хүнсүүдээ олон улсын стандартын дагуу үйлдвэрлэж бид нарт нийлүүлэх боломжуудыг бид нар бас
гарах боломжтой мэн гэж сэрч байгаа. Иймэрхүү байдлаар нөгөө нэг юм дид үтцийг дагаад хөгжил ирдэг юм байна. Одоо кейс стади гэж хэлдэг шүү дээ. Одоо бизнесийн салбар сургуулиуд дээр ч тэр бусад сургуулиуд дээр их гарч ирдэг дандаа кейс судалдаг тийм. Тэгэхээр олон кейсүүд их гой гой кейсүүд бол судалдаг байх гэж бас бодож байгаа. Одоо бид хэд юу вэ? Саяхан яг нөгөө CEO-гийн одоо баг CEO effect гэж ярих юм уу тийм. Яг тэр талаар ярьжсэн байхгүй бид нар өөрсдөө сая томилтоор яваад нэг орон нутагт өмнөгийн удаандгаар яваал гээл харангуут улаан уутарс гаргуут гээл сэв байхгүй болчихж байгаа шүү дээ тэгээл ихсчихээл нөгөө тав тогтой байдал одоо тэгээл ясаа нөгөө төрөний тань илтгэхэр би засах газраас эсвэл ингээл нөгөө нэг хотод байдаг ямар их тав тохыг тал дээр өөрчлөлт орцсон юм бэ гэдгийг бол бид нар хоорондоо ингээд сэв эффект бол яг байгаан байна гэдэг ингээ хоорондоо ярьчихсэн. Тэгээд яг нөгөө таны хэлсэнчлэн хөдөө орон нутгийн хэлэлтээр дамжуулаад одоо ингээ нөгөө юу шатан төвөг станц дээр зогсоход одоо 0 авахгүй шүү гэж ингээл оролтгоо тий. Тэгээл яста нөгөө эвтэхэн газар зогсороо мөксөрөө гэж ингээл байхлаа мөхөртөл бол явж байгаа. Тэгээд яв ингээ нөгөө тэлтийнхаа замаар одоо СИ-нүүд ингээ гараад ирэхээр бид нар нөгөө хөдөө орон нутагт найлаа шидэхгүй бол жуулчд одоо хэцүү байна гэж одоо энэ салбарч арилаад байдаг шүү дээ. Тэгэхээр багы энэ ингээд шидэгдчих юм биш үү гэж бид одоо соорндоо тэрийг ярьж ялаа. Зөндөө олон хүмүүс над руу бас ярьдаг, ханддаг. Тэгээд хэлж байгаа зүйлүүд дотор одоо мэдээж урмын үг хэлэхээс гадна бас их шүмжлэлтэй хандж байгаа зүйлүүд дүү танаа юун дээр дэлгүрт чинь бараагаа нийлүүлэх юм боломжгүй шүү дээ. Ер нь танаах манайхтай ч одоо бас ингээд барагч уулздаггүй ер нь бий нөлөгч боломж байдгүй гэдэг талаас бас их хүмүүс санддаг. Тэгэхээр энийг нэг талаасаа бол бид нар үйл ажиллагаагаа сайжруулад айл болохоор шинэ сургууль бүтээтгүүдийг оруулж ирээсэ гэдэг талыг бол өөрсдийнхөө одоо хамт олонноос бол бид хүсэж байгаа. Байнгын л одоо шинэ сургууль байх хэрэгтэй гэдэг тал дээр бол одоо анхаарлаа битгий алдаасаа гэж хүсэж байгаа. Гэхдээ нөгөө талаасаа хэдүүлээ ингээд бас аваад үцэх юм бол одоо за ердийн супермаркеттай харьцуулаад үзэх юм бол ердийн супермаркет бол дор хаяж нэг 60-аас 100 мянган нэр төрлийн бүтээгдэхүүн зарж байгаа. За CU дээр бол үсрээл 30 мянга зарж байгаа. Тэгэхээр 60 мянган бүтээгдэхүүнтэй 30 мянгаыг одоо харьцуулах юм бол тэр дотор 20 дахин илүү том хэмжээний өрсөлдөөн бий болж байгаа гэсэн үг байгаа үсттэй тий. Тэгэхээр тэр том өрсөлдөөн бий болж байгаа учраас тэр болгон одоо бэлтгэл нийлүүлэгчд нэр маань одоо бас бүтээгдэхүүнээ зарж борлуулах магадлал нь одоо багасч байна л гэсэн чинь бас нөгөө талаас нь бас ойлгох болов уу гэж бодож байна. CU Premium Group гэдэг нөгөө бид хэд ойлголттой юм бид ингээд өөр өөр яваад байгаа. Тэгэхээр энэ дээр нөгөө Premium Corporation болж өөрчлөлт хийгдсэн нөгөө бүтцийн өөрчлөлт хийгдсэн гэж бас ойлгоод байна. Тэгэхээр энэ дээр та нэг ямар өөрчлөлт шинжилэл явагдаад өнөөдөр бид нэр ямар одоо бүтцтэй компанид ороод ирсэн байгаа вэ гэдэг талаар нэг давч хариул. Эхлээд давчих. За яг уу бүтцийн өөрчлөлт гэж хэлж байгаа боловч ер нь нэг тийм том өөрчлөлтүүд бол ороагүй. Гол асуудал бол нөгөө бизнесийг одоо хөдөлж авч явах одоо үндсэн философи хөдөлж явах өөрчлөлт орж байгаа гэсэн. Хуучин бол одоо манай компаниуд Монголын компаниудаа групп компаниар одоо зохион байгуулагдаж үйл ажиллагаа явуулдаг байсан. Манай компани бас премиум групп гэдэг компани байх үедээ бас яг группийн компани зохион байгуулалтаар ордог гэсэн бол одоо бол бид нэр илүү нэг компани одоо доор Premium Corporation гэдэг одоо үндсэн одоо шүхрэл доор үйл ажиллагаанууд нь хоорондоо уялдаа холбоотойгоор одоо явж байгаа тийм бизнесүүд байгаа. А групп компани энэ хоёрын хоорондын ялгаа гэвэл групп компанийн хувьд л тэр компани дотор арайлагдж байгаа компаниуд бусад компаниудтай тэр болгон хоорондоо уялдаа холбоо сул байдаг. Илүү хувьцаа эзэмшлийн хувьд бол нэгдсэн тийм одоо бүтцтэйгээр явдаг байсан бол одоогийн бидний энэ бүтцийн хувьд бол үйл ажиллагаанууд нь ч гэсэн хоорондоо уялдаа холбоотой нэг нэгэндээ одоо синерг гэж хэлдэг бий болгодог. Тийм одоо зорилгоор бид нэгэж зохион байгуулалтын хувьд өөрчлөлт ороод явж байгаа. Энийг тэгээд гол ач холбогдол нь юу байх вэ гэхээр мэдээж нэг нэг нэгийг дэмжих хэвээр, синергиг үүсгэх хэвээр, нэг хамт олон болж нэг одоо премиум гэдэг одоо нэрийг бид нэр бүгдээрээ хамтдаа өргөж явах хэвээр
Эннийхэн одоо энэ бизнесийн хүрээнд бид нар өөрсдөө компаниар бахархаж энэ компаниасаа бид нар одоо компанид бид нар тусад нэмрээ оруулах нөгөө талаас энэ компаниас бид нар өөрсдийнхөө өгөөжийг хүртэх тэр одоо зорилготойгоор нэг л одоо бүтц зүрх ингэж орж байгаа юм ялгаад байгаа. Таны яг одоо позишн дээр өөрчлөлт фокус дээр ч юм уу те өөрчлөлт ямар өөрчлөлт орсон? Тэгээ хуучин бол би премиум группийн тузын дарга болон гүйцэтгэх захирал тузын дарга дангаараа байсан бол одоо бол би тузын дарга болон гүйцэтгэх захирлыг аль хэлний хийж байгаа гэдэг нь илүү өдөр тутмын үйл ажиллагаан дээр би цаг зарцуулах одоо боломжтой болсон гэсэн үг. А хуучин бол илүү тузын дарга учраас тууз өгдөг чинь төлөөлөл өдөртөх зөвлөлийн хийгдэж байгаа хурлууд дээр илүү цаг зарцуулдаг байсан бол одоо бол хурлаас гадна яг өдөр тутмын бизнес үйл ажиллагаан дээр идэвхтэй цаг зарцуулах боломжтой болсон гэсэн үг. Ер нь премиум корпорейшн юм цаашдын том алсын хараа юу юм бэ? Бид нар яг уу маш олон зүйлийг бодож мөрөөдөж явдаг тийм хамт олон шүү дээ. Тэгэхдээ тэр дотроос илүү онцлоод хэлэх юм бол бид нэр одоо урд өмнө байж байгаагүй тийм соёлыг бид нэр бас яаж бий болох хэвтон бэ? Ямар боломжууд байгаа вэ? Биднийг бид нэр өнөөдөр чийлвэл өөрсдийнхөө хийж байгаа бизнесээрээ дамжуулаад бизнесийн соёл хотын соёл тэгээд одоо бас юу гэдэг шин шийдлүүд шин бүтээн байгуулалтуудыг бид нэр хийх зорилготой мэдээж тийм зорилготой компани зөндөл байгаа байх. Гэхдээ бидний хувьд л илүү энэ тал дээр нэлээн бас нэгдэж ажиллаж байгаа дунд хугацаанд бол Монголын зах зээлийг хөгжүүлэхээс гадна цаашаа бас бид нэр ойр бүс нутгийн хэмжээнд бас яаж бизнесүүд өргөжүүлэх боломжтой байгаа вэ гэдэг дээр нэлээн бас анхаарад явж байгаа. Гэхдээ энэ бол дунд хугацааны зорилт байгаа. Энийг хийхин тулд бэлтгэл ажлууд маш их байгаа учраас өнөөдөр одоо бид нар шууд тэр зорилтондөө өнөөдөр маргааш хүрчин гэж бодохгүй байгаа. Гэхдээ цаг хугацааг гэдэг зүйл чинь өөрөө ингээд биднэрээс хамааралгүй явж яадаг. Харин бид нар өөрсдөө тэрийг яаж одоо зөв ашиглаж зөв төлөвлөж явах вэ гэдгээс л одоо амжилт бол хамаардаг гэж ойлгодог. Юу илүү нөгөө манайх ч бас хүмүүстэй их тулж ажиж менежментийн скил талаасаа хичээлүүд их ордыг. Тэгээд нөгөө бидэд бас CEO-д нэлээх нэлээ олон удаа нөгөө хичээл ороод ингээд бас баг хугацаа өнгөрцөн. Тэгээд харж байхад энэ компани дотор хамгийн одоо өндөр нэр хүндтэй role model нь та юм бэлээ. Тийм. Тэгээ бидэд нөгөө таны role model хинбэ гэхлээр ингээд таныг бол юм үлгэр томг шиг ярьдаг айгуу тийм юу юм бэлээ ингээд бидэд чинь presenting pitching skill энтер заадаг тийм хичээлэг ч бас орж ирсэн. Тэгээд харж байхад ингээд өөрийнхөө role model-ийг таныг нэрлээд тэгээд ингээд ярьж явах үедээ айгуу тийм бахархаж ярьж байгаа тэр нэг юм нөгөө одоо баяр жаргалтай тийм мэдрэмжээ ингэж хуваалцаж байгаа тэр нөгөө дөрөлтгөрөх emotion биеийн хөдөлгөөн ингэж харагдчихлээ л тийм танаа үсээс. Тэгэхээр одоо ингэж 30,000 хүнтэй энэ одоо том компани энэ олон хүнийг ингэж сэтэлжүүлээд ингэж сэтгэлд нь хурж яаж таныг одоо энэ хүмүүстэй ингэж зарим нь бол би уулзаж үзээгүй гэдгийг хэлж байгаа. Тэгсэн мөртлөө асрыг хөндөлдөг үлгэр дөрөл болгож авч явдаг. Тэгээд ер нь орсон ярилцлагууд энэ бүхнийг баян үздэгээ гэдээ одоо ингээд хэлж байгааг сонсохлоор таныг яаж ингэж энэ олон хүнтэй communication хийж ингэж гоё сэтэлжүүлж ажиллаад байдвэ гэдэг туршлагыг хуваалцмаар санагдсан. За яг би чинь хүн бол хүнтэйгээ уулзах чадахгүй шүү дээ. Тэр бол одоо үнэхээр уламж нь байдагсан бол одоо уулзах хэрэгтэй баг. Тэгэхдээ чадахгүй байгаа бодит байдал дээр тэгээд яг уулзаж харьцаж байгаа хитгэн хүмүүсүүдээс л одоо цаашаагаа өргөжлөөд одоо явдаг болов уу гэж бодож байгаа тийм мэдээж хүн л болсон хойно алдаа гаргадаг тийм тэгэхээр яг нөгөө дахиад нөгөө нэг төр үнэ хэлжсэн шүү дээ ажлын нөхцөл байдлч дээр хувь хүнийхээ нөхцөл байдлч дээр гаргасан алдаагаа дахиж давтахгүй байхын төлөө л ингэж явдаг тийм соёлыг бий болгох нь хамгийн одоо зүг зүйл юм болов. Тэрийг хамтдаа яаж засах юм бэ? Энэ чинь засч болохоор юм бол хэдүүлээ хамтдаа засъя.
гэдэг байр сууриас бол хамгийн түрүүнд хандчаа. Тэгжээж бид нар чинь энэ нөгөө одоо түрүүн хэлсэн шүү дээ 13 хүн жил одоо бусад компаниудын хөвдөлөг аваад авсан юм л одоо Европын компаниуд одоо ингээд Азийн бусад Япон компаниудын компаниудтай хэдүүлээ харьцуулаад аваад утсан юм бол энэ богинохон хугацааны юм түүхтэй байгаа энэ улсын хөвдөл бүх юмыг сурцсан мэдсэн тийм хүмүүс бол олдох нь бол ер нь бол баг байхгүй байх гэж боддог. Тэгэхээр хамтдаа суралцах боломжийг л яаж бүрдүүлж өгөх вэ гэдэг дээр л одоо үндсэн одоо санаа оноогоо бид нэр ингэж уралдуулж явчихдаг. Тэрний үр дүнд хүмүүс нөгөө өөрсдөө урамшаад за би ийм алдаа гаргацсан байсан байна. За одоо энэ дээр бид нэр яг уу ойлголцдоо. За дараа нь бид нэр алдаа гаргахгүй тулд яг уу илүү сайн суралцвал яг уу гэдэг энэ талаас ингээд урамших боломжийг бүрдүүлж өгч байгаа гэдэг нь саяны төрөний өргөч ярьж байгаа бас олон хүмүүс бас ажилтнуудад мань хүрсэн байдаг болов гэж бодож байгаа. Ягаад гэвэл эн чинь ганцхан би өөрөө хурж уулзахаас гадна маш олон одоо менежментийн одоо багийн хүмүүсүүд мань иймэрхүү байдлаар өөр өөрсдийнхөө багийнхантайгаа харьцаад ингээд ирэхээр цаашаа энэ соёлыг бий болгож өгч байгаа байх гэж бодож байгаа. Тэгэхээр тэрнээс гол нь бид нэр урт хугацаанд суралцах ёстой гэдэг тэр одоо байгуулгын үндсэн суурийг л тавьж байгаа гэж бодож байна. Зарим талаар харахаар ингээд захирлуулга өөртөө айгүй адилхан хүмүүсийг ингээд багтаа оруулж ирээд ингээд оруулж ирээд байх хандлагатай байдаг. Нөгөө талаас зарим хүмүүс бол их өөр өөр хүмүүсийг авч оруулж ирдэг ийм нэг юм. Жохон юм нөгөө стайл хэвд өөр байгаад харагддаг. Таны хувьд энэ recruitment одоо policy бодлого ямар байна? Яг надад чинь нөгөө хэлбэр талаас л тэгж харагдаад байгаа. Өөртөө адилхан өөртөөсөө тис ондоо гэдэг зүйлүүд бол хэлбэр талаас л тэгж шандагдаад байгаа. А бид нэр Yuren хүний нөөцийн одоо бодлого талаасач тэр бид нартай хамт бидний хүсэж мөрөөдөж байгаа зүйл тэр тухайн хүний өөрийнхөө хүний хүсэл мөрөөдөлтөд давхцаж ийн үү гэдэг л одоо зүйл бол хамгийн чухал гэж харагдчихаа. Мянган одоо мундаг чадвартай өөр одоо юутай diversityтэй одоо адилхан төрлийн ингээ хүмүүс байлаа гээд ирээдүйн хүсэл мөрөөдөл нь бидний одоо чаагаас өөр зүйл байх юм бол урт хугацаанд яг ингээм хамтраад явах удаа амар хэцүү байх болов уу гэж боддог. Гэхдээ яг адилхан байна гэсэн үг шүү дээ. Тэр чинь өөрчлөн тэ. Дотроос өөрчлөн. Гэхдээ илүү хөгжих тийм хүсэлтэй хөгжүүлэх компани орсон одоо компани хөгжүүлэх хүсэлтэй тэр хүслүүд нь одоо илүү давхцаж байвал манай дээр одоо маш олон одоо залуучууд тийм залуучууд бол ханддаг тэгээд бас орж ирж байгаа нь бас сайшаалтай байгаа. Та бас нэгэн цагт тийм CEO биш ажлын гараага эхэлжсэн залуу одоо залуу жоохон одоо хүн байлаа. Тэгээд менежер боллоо, дараа CEO боллоо тийм. Тэгэхээр CEO одоо энэ менежментийн төвшөнд хүрэхээс өмнөх таны одоо бодож байсан тийм энэ удирдлагын тухай төсөөлөл тэгээд одоо CEO босны дараа нөгөө танд одоо ойлгогдож тээ ийм эн чинь энэ талаас шал өөр байсан юм байна штэ гэдэг нөгөө удирдлаг одоо ажилтан хоёрын бэбэрийн харах өнцөг чинь ингээд айгаа өөр өөр байгаад байгаа. Ингээд шилжилтэн дээр л яг ойлгогдтдаг юм байна л да. Тэгэхээр танд энд та ямар хэлбрээр тусч танд юу ойлгуулж байв? Эхлээд хов хүн рүү чиглэлсэн биш. Асуудал руу чиглэлсэн байх ёстой гэдэг байр суурийг анханасаа л одоо тэр тал дээр бол анхаарлаа хандуулж явж байсан тийм. Тэгэхээр одоо мэдээж юу гэдэг анх дөнгөжл ажилд ороод явж байхад бас эхлүүлэл зөндөл олон одоо асуудлууд бэрхшээлүүд тааралдаад явж байсан. Гэхдээ тэр болгоноодыг дотор нь ялах юм бол за энэ яг хов хөнтэй холбоотой асуудал яригдаад явчихв. Эсвэл яг үнэндээ яг цэвэр бизнесийн асуудал болоод явчих уу тийм гэдэг асуудлуудыг дотор нь ингээд нөгөө ялах гэж олон жил оролцсон. Тэгээд тэрний үр дүнд өнөөдөр жишээлбэл асуудлуудыг бас ингэж ялах салгахтайэр бас боломжтой болоод ирчлээ. Тэгэхээр ягаад гэвэл энэ чи явж явж бид нэр дандаа энэ хоёрыг хооронд нь холиод идэг байгаад байгаа байхгүй. Тэгэхээр энэ хоёрыг хооронд нь аль болохоор холихгүйгээр яг хуу хүнний асуудал юм уу? Яг асуудал нь өөрөө бизнесийн асуудал юм уу? Тэрийг шийдхийн тулд хуу хүнтэй холбоотой тохиолдолд нь тэрийгэ яаж одоо зөв
зөв одоо зохицуулах хэрэгтэй юм тий. А тэгэхгүй бол яг ингээд асуудал болохоор лоочи дандаа тэгдэг гэл ингээд ирэхээр дандаа гэдэг үгний чинь цаана статистик байх хэрэгтэй шүү дээ тий. Тэгэхээр яг тэр статистик байхгүй угаасаа гэж шилдэг чи дандаа тэгдэг гэдэг ирэхээр тэр статистик байхгүй байгаа ямар нэгэн ярэ өөрөө нэг чинь цаана дандаа нөгөө гомдлоод явж идэг тий. Би хизээд тэгжээсэн. Би хоёр дахь удаагаар ингэж ишдгээд нөгөө хүн бодох чинь юм биш. Тэгэхээр энэ ухраас л нөгөө суралцах гол зүйлээ бас ингэж дотор нь ялгаж яг бизнесийн асуудал суралцж гинөө би зөвхөн хувь хүний personal issue дээр би анхаарлаа хандуулад байна уу? А хэрвээ personal issue буюу хувь хүний асуудал дээр анхаарлаа хандуулад яваад бол дуусахгүй шүү дээ. Энд чинь нөгөө менежер болгон дээр хүн болгон дээр өөр өөрсдөө чинь цаан авир гэж байж байгаа. Тэгэхээр надрууч шүү тэр тохиолдолд одоо жишээлбэл ингээд загнаханд би дотроо би бас тэрийг ялах хэрэгтэй болчихж байгаа байхгүй. Тэрийг л бүр дээр үеэсэл бас боддог ус. Энэ яг хувь хүний асуудал яригдаад байна уу? Эсвэл яг бизнесийн асуудлыг хувь хүн рүү чиглүүлж асуудал яригдаад байна уу? За би айлын гэж ойлгох хэвээр. За ямар ч үсэ эхлээд бизнесийн асуудал гэдэг өмнө тавьжгаад шийдвэрлэх талаас нь конструктив байдлаар ажиллая. А энэ нь үнэхээр тэгээд ажиллахгүй байгаа тохиолдолд энэ цэвэрхүү хүн рүү дайрж байгаа асуудал юм байна. За энэ тохиолдолд бол би одоо надад би одоо өөр юу хийж чадахгүй шүү дээ. Тийм ээ. Тэгэхээр трийг л эхлээд чухалчилж үзээд байгаа. Ажлын байрн дээр одоо яг бид нар нөгөө нэг ажил амьдралыг салгая гэдэг ингээд нөгөө ажлыг аюу төвхтэй хэцүү зовлонтой зүйл юм шигээр гэж бас одоо хоёр туйл мэтэр болгоод амьдрал болохоор нэг юм тайван ууж аж аргалтай байх ч юм шиг тий нэг юм жоох юм буруу одоо тийш нь бас хоёр тийш нь хуваацсан болов уу гэж бас хараад идэв. Тэгэхээр нөгөө ажлын аз жаргал гэж байдгүй одоо трийг та нөгөө ажилтнуудаа бас ингэ хүний нөөцийн бодлогын хувьд одоо яаж харж ийн те а нөгөө шинэ үеийнхэн бол одоо экспириенсийг те ажил дээр экспириенс таатай жаргалтай сайхан байхгүй бол ер нь гараад явах энэ нөгөө бас хандлага мэдрэмжийг аюу хилэрхийлдэг болж ий. Тэгэхээр энэ тал дээр та бүхэн ямар бодол мэдрэмж бодлоготой байна вэ? Би бүр анханасаа л энэ хоёрыг нэг зүйл гэж боддог байсан. Хоёр тустай зүйл бол хизээж бай чадахгүй байгаа хэрэг. 24 цаг дотор хүн шал хоёр ертөнцид нэг нь газар дээр нөгөөх нь усан дор амьдрна гэж байхгүй тал байхгүй. Яг ажил амьдрал хоёр чинь заавалчгүй хоорондоо уялдаа холбоотой байж ийж энэ чинь яг ингээд хүний амьдрал бүрдэж байгаа шүү дээ. Тэгэхээр энэ нэг бол ялах үнэхээр боломж байхгүй байх. Харин гэхдээ зүгээр яаж нийт олноороо ялахыг одоо бид нэр үсэж байгаа гэхээр ядаж л хагас бүтэн сайнаар амралтынхан үеэр ажлын бус цагаар нь бид нэр тухайн хүмүүсүүдийг одоо ажилтаа нь холбохгүй байхыг одоо яаж хийх вэ гэдэг энэ цаг зүйл дээр бол анхаарал хандуулж байгаа. Үнэхээр л бүр яаралтай зүйл биш байвал хүнийг үрцгсэн цагаар ажилуулахыг илүү одоо сунж сууж ажиллахыг бол ерөөсөө манай компанид ерөөсөө дэмждэг. Яг өөрөө чинь түрүүний хилдгээр ажил гэдэг зүйл бол амар хүний дарамтлаг зүйл юм шиг жинхэн аз жаргал нь гэр бүлдээ байж идэг гэдэг зүйлийг ингээд хооронд нь ялах гэж тэрний төлөө цаг зарцуулаад тэрний төлөө эсээ бичээд яваад ирэх юм бол тэгэл нат чи өөрөө бол амар тамаа алтаа болов гэж би бодоод байна шүү дээ. Тэгэхээр нөгөө сүүлийн үед бас нэг тиймэрхүү юунууд гардаг. Үнэхээр сэтгэлэл өгөө ажиллаж байгаа бол тэр хүн өнөөдөр намайг тийм үү манайхан чи өнөөдөр одоо ажиллаад хэрэггүй гэж хэлсэн ч гэсэн хэдэн цаг ч гэсэн суугаад ажиллаа дуусгачихыг хүсэл сууж л өгдөг. Манай дээр бол тийм залуучууд маш их байж идэг. Тэгээ би тэгвэл бас чи за та нар ч одоо яас их удт ингээл тоглоом шоглоом уурал сэлж идэг. Тэгэхээр яг хуу энэ өөрийнхөө хийж байгаа зүйлээсээ л одоо таашаал авах нь хамгийн зөв. Тэр ташаал одоо боломжуудыг бид нэр олгож өгөх төлөв ингээл янз янзын төслүүдийг бид нэр хэрэгжүүлээд явуулаа. Ханг автыг ялгуур цуг гараал барайл хэлж байгаа. Тэр найзтай байвал илүү ажилдаа дуртай байдаг. Энэ судалгаа гарсан байлээ. Аа тэр бол тиймэрхүү зүйл үү. Тэгэхээр тэрийг яаж ялах гээд байна те? Тэр би бол ерөөсөй ялгаж чаддгүй байхгүй. Нэгэн тойлоо одоо бас ажил амьдралын тэнцвэр яг энэ чиглэл рүү орсных нөгөө таныг өөрийнхөө болон багийнхаа гишүүдийн одоо well-being гэдэг зүйлд яаж анхаарч ийн та хувьда
одоо өөрийнхөө бас туршлагаас хуваалцвал тийм well-being гэдэг юм чи одоо бас их чухал. Минд одоо яг бид нар болоо тэрийг хичээлээ заахын тулд минд оршихо гэж одоо хүчээр орчуулсан байгаа. Одоо орчуулга байдаггүй юм юу юм бэ лээ. Талбар салбар юм бэ лээ эн чи. Тэгээд ингээд орчуулсан байгаа. Тэгэхээр яг энэ талаас та бас туршлагаа хуваалцаач. Одоо би бол таныг сая ингээд өмнөх ярилцлагууд ихч үзээ таны саний ярианаас ч бодход одоо маш их зүйлийг ингээд 13 жил багалдаа гэхдээ гээд одоо та яриад байгаа боловчиг энэ хугацаанд асар их амжилттай байгаа байхгүй тийм энэ олон төслүүдэд оролцоод одоо CEO-гийн том төсөл ингээд өрөвчөд ингээд энэ чинь маш их ажил дунд таны well-being гэдэг бас айгүй чухал сэдв байж ирсэн байх нөгөө чухал одоо ач холбогдол өгөх зүйл байж ирсэн шүү дээ. Тэгэхээр та энийг яаж өдрөдөд чиглүүлж одоо ийм сайхан 13 жил огт өгшөөгүй ерөөсөө нас нь яваагүй юм шиг царайтай суугаад байна вэ гэж асуух гээд байгаа. Уу яг одоо л ер нь жоохон well being дээр цаг зарцуулъя гэж бодож байгаа. Аа за. Ер нь бол илүү анхаарал хандуулъя гэж бодож байгаа. Яг уу биеийн хувьд л хаяа тэгэл чууд нь хаяа тэгэл орж гарна. За яг уу оройтх үйдж байна. За фитнесээ таслах үеч байна тэ ингээд иймэрхүү зүйл зөндөө байдаг боловч нэг зүйл дээр нэлээн их одоо хатуу байхыг хичээдэг нь нөгөө ментали буюу яг оюун санааныхаа хувьд бол яг ингээд үнэхээр тийм ингээд нэг хор бодоол хүнд муу юм санчээгээл ингээд тэ энүү нэг яаж оролцох вэ за энэ дээр ингээд нэг жоохон тиймэрхүү байдалтай байгаад гэвэл нөгөө өөрийнхөө хоронд согтно гэдэг шиг тийм байдаг учраас нэг нэг оо яг зүгт уур бийг зоогно гэдэг шиг тэгээ тиймэрхүү зүйл дээр яаж эхлээд хамгийн гол нь анхааралтай хандаж ийм зүйлд би автаад байна уу юу гэдэг эхлээд харах хэвтэн бэ. За энэний дараагаар мэдээж биеийн эрүүл мэнд гэдэг зүйлээгээ бол мэдээж дараагаар чвчлээ ер нь биеийн эрүүл мэнд гэдэг зүйл бол яг зэрэгцээд явчих хэвчээ. Гэхдээ оюун санааны эрүүл мэндгүйгээр биеийн эрүүл мэнд дангаараа одоо эрүүл байна гэсэн боломж байхгүй тийм. Тэгэхээр энэ хоёрыг л ер нь ингээд цугтан авчих явахыг бол хичээж байгаа. Энэ чинь байгалийн лентин чинь хүн гэдэг чинь тэгэхээр энэ агаар усандаа ойрхон бас явах боломжууд байгаа бол цаагуулчгүй зүгнийг хүлээхгүйгээр бид нэр яаж одоо энэ боломжийг хүртэх хэвчээ. Өвөлч гэсэн гоё сайхан цэвэр агаарт гарах боломжууд байдгүйгээл байдаг. Тэгэхээр тэрийг ингээд тагс бүтэнсэн нэр гэрте өнгөрөөгөө телевиз үзэж өнгөрөөгөө ном уншиж ингээд өнгөрөөчих юм бол тэр бол бас нэг тийм том харамсмар зүйл юм шиг санагдсан. Сүлд. Тэгэхээр нөгөө түрүүн нөгөө well-being гэдэг зүйл дээр илүү яаж ус анхаарал хандуулах вэ гэж яриадсэн тий. Тэгээд сүлийн үед бол ер нь байгальтайгаа ойрхон байхыг бол бас ер нь хүсэх хэстэн байлээ. Тэр шигээ бол одоо заавуулчгүй үйлдэл хийх хэстэн байлээ гэж бодож байгаа. Бучина тайм Дон Паблоте. Сүүлийн асуултыг одоо бид хэд бол ер нь уламжлалхад энэ асуултыг байн асууж байгаа. Тэрний юу гэхээр нөгөө та өөрийнхөө тасралтгүй сурах процессыг яаж харж яаж одоо өдөртөж байна вэ? Манай одоо академи зүгээс бол бас их хүндрүүлж битгий ойлгож өөрийгөө сурсангөө тэ гисэнгүү ингэсэнгүү гэж их дарамтлаа одоо хичээл эргэн тойронд чинь байгаа гэж аюу хэлдэг. Таны зөвлөгөө энэ тал дээр юу вэ? Таны өөрийн одоо тасралтгүй суралцах процесс яаж явж байна? За яг гоо системтэй суралцах гэдэг зүйл бол зайлшгүй байх хэвээр байна. Тэгээ зуршил тий ийм хүмүүс шүү дээ тий хүмүүс үд чинь зуршлаас тэгээ зуршлыг бий болгох замаар суралцах процессыг бас бий болгох нь ёстой гэж одоо би өглөөд яг ажил эхлэхээс өмнө нэг болж өгөл 30-аас 1 цагийн хооронд ном уншихыг бол хичээж байгаа. Тэгэхээр тэр уншиж байгаа номнуудын ямар сэдвэр унших вэ гэхээр тухайн бизнес хийж байгаа нөхцөл байдлуудтайгаа уялдуулж уншихыг бас хичээдэг. Түүнээс зүгээр л энэ ном тэр ном гэж аваад уншихаас илүү яг нөхцөл байдлаа уялдуулж бодох бодоод тэр номыг унших юм бол ном дээр гарч ирж байгаа санаа онооноодыга илүү хэрэгжүүлэгч гэдэг юм уу эсвэл илүү тэр талаас ойлголт нь хурдан одоо толгоонд орж ирж сууж өгч байгаа. Тэгэхээр тэр процессыг бол илүү тийм хэв шинжийг бий болгох
байдлаар суралцах нь бол маш зүг гэж бодож байгаа. Цагийн менежментээс менежментээр ганцхан асуулт асууч. Яг та сайн нөгөө өглөөд ном уншдаг гэдэг ингээд яг эхлэлээ хэллээ шүү дээ. Тэгэхээр өдөр тутмынхаа цагийн менежментийг яаж авч явж чинь таны нөгөө одоогийн үйл ажиллагаа гүйцэтгэх зэрэглэлийн ажил бол улам ихссэн байгаа. Тэгэхээр үнтэй холбоотойгоор та яаж ажиллаа ирэмбэлж чаддаг вэ? Хамгийн гол нь эхлээд нөгөө Монголын нөгөө зун шиг сайхан зүйл байхгүй өглөө ирц ирэхэд бороотойч дээр нартаач дээр аль болохоор ирц ирэх юм бол хамгийн гоё агаарыг амсгалж чаддаг. Тийм учраас өглөө 5:30-аас босоод фитнестээ нэг 6:10 гэхэд бол ирчихэж байгаа. Тэгээ фитнесээ нэг хийчээд тэгээд ажил дээрээ нэг 8:00-8:00-аас ч юм уу орж ирээд нэг болчгүй нэг цаг номоо уншичаа тэгээд 9:00-д ажиллаа эхлүүлээд тэгээд нэг орой 6:00-аас сэтрүүлэхгүй хүн шиг харчжээ үл тэгэл хамгийн сайхан цагийн менежмент болох гээд байгаа. За. Тэрний төлөө явж байгаа. За, алтан цагаас өнөөдөр хуваалцаж игээд бидэнтэй капучино таймыг хамт өнгөрүүлж кофе уусанд баярлалаа. Баярлалаа. За, тэгээ манай бас дараагийн зочин цагийн менежментээр ярих гэж байгаа болохоор ингээд их сайхан төгсгөлийг тавилаа гэж бодож байна тий. За, баярлалаа. За, баяртай. За, баяртай.